Хүүхдийн хөгжил хамгааллыг бэхжүүлцгээе. Ингүй сайхан эх орныхоо хүчлийг түүжээлгч, өврийн сайхан хангай нутаг, жил бүр төрийн бодлого шийдвэр дутагдж байгаа салбарт бодлого үйл ажиллагаагаа зөнгөлн чиглүүлж, тухайн салбарын зорилттой жил болгон зарлалаг уламжлалтай Өвөр Хангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрээр 2018 оныг хүүхдийн хөгжил хамгааллын зорилттой жил болгон зарлаж, зорилттой жилийн хүрээнд хүүхдийн эрүүл мэнд, боловсрол, хөгжил хамгааллыг сайжруулах, оролцоог нэмэгдүүлэх, авьяас чадварыг нээх, дэмжих, эцэгхийн үүрэг хариуцлагыг нэмэгдүүлж, багш, хүүхэд, төрийн бас байгууллагын хамтын ажиллагааг бэхжүүлэх, хүүхдийн эрүүл мэнд, хөгжил төлөвшлийг хангах чиглэлээр ажиллаж буй боловсон хүчний нөөц чадварыг нэмэгдүүлэх, дотор байранд хүүхдүүд ая тухтай, сэтгэл ханамжтай амьдрах, орчин нөхцөлийг иж бүрэн хангах, хүүхдийн өөрөө удирдлагын байгууллага клубээр дамжуулан тэднийг амьдрах чадвартай, үнэлэм цайтай иргэн болгох үйл ажиллагааг дэмжин хөгжүүлэх гээд хүүхдэд чиглэсэн, тэднийг хамгаалсан, хөгжүүлсэн олон ажлыг санаачилсан юм а. Хүүхдийн хөгжил хамгааллын зорилттой жилийн нээлтийг Өвөр Хангай аймгийн төв Арбаихэр хотоос гадна Уянга, Богд, Хужирт, Батүлзий зэрэг сумдад зохион байгууллаа. Зорилттой жилийн нээлтээр сурлаг, урлаг, спорт, нийгэмд хийж буй үйлдэлээрээ үе тэнгийнхнийгээ үлгэрлэн манлайлж буй шилдэг хүүхдүүдийг алдаршуулж, зорилттой жилийн хүрээнд бүтээн байгуулах, хийж хэрэгжүүлэх ажлаа эцэг их хүүхэд багчуудад таниулах өргөн цар хүрээний ажлыг гүйцэтгэсэн юм а. Хүүхдийн хөгжил хамгаалах зөвхөн хүүхдийн дунд уралдаан тэмцээн гэхээс улдаар хүүхдийн төлөвшил, хүмүүжил, хүүхдийн амьдрах орчин нөхцөл, тэгэхээр гэр бүлийн орчин хамаарат явж байгаа, сургуулийн орчин хамаарат явж байгаа. Бүхэл энэ орчин нөхцөлийг бол сайжруулах, хүүхдэд ээлтэй болох, таатай болох чиглэл бол аймгийн өдөртүүд нэлээд анхаарч ажиллана. Тэгээд энэ арга хэмжээг маань бас улсын хурлын гишүүд бас нэлээд дэмжиж ажиллаж байгаа. Жишээ нь манай Өвөр Хангай аймгийн энэ жилийн эсвэл хүүхдийн ордонтой болгохыг төлөвлөж байгаа. Хүүхэд залуучууд яагаад гэмтэрд холбогдоод байна? Яагаад тэр дэлгэцийн донтолгод болоод байна? Өнөөдөр хүүхдүүд чөлөө цагаан өнгөрөх орчин нөхцөл байхгүй байна. Тийм учраас бид нар хүүхдүүд чөлөө цагаан зөвөр ус өнгөрүүлдэг. Хүүхдээ ордонтой бол тэр ордон чөлөө цагаараа хичээл сургууль, секс дугуйландаа хамрагддаг бай. Кино театртай бай, номын самтай бай. За мөн одоо дууны, бүжгийн ингээд бусад дугуйлангууд хичээлэх юм орчин нөхцөл нь одоо бас бүрдсэн байе гэж ингээд тооцож хүүхдээ ордонтой болыг төгсөлтийг их хурлын гишүүдэд одоо уламж. За аймгийн зүгээс бид нар энэ жил орон нутгад хийж байгаа орон нутгийн хөгжлийн сан, орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар бид нар зөвхөн 12 суманд гэхэд 5 спорт залыг шинээр барьж. За аймгийнхаа нийт сургуулиудад тулгамж байгаа дотор байрны хүрэлцэн хангамжийн асуудал, хичээлийн байрны хүрэлцэн хангамжийн асуудал, хүүхдийн 5 тухтай амьдрах, сурж уулзах орчин нөхцөлийн тухай, цэцэрлэгийн хүүхдийн тоглоом наадмын тухай олон асуудлууд энэ бүгдэд бол аймаг тодорхой хөрөнгө санхүү шийдвэрлэж үр дүнд ажиллаж чаднаа гэж бодож байгаа юм. 18 оныг аймгийн иргэдийн хурлаас хүүхдийн хөгжил хамгааллын жил болгон зарласан. Тэгэхээр зорилт жилийг зарлахдаа бид иргэдээс санал авч, за мэдээлэл шуурхай удирдлагын төвд ирж байгаа санал гомдлууд, за мөн одоо аймгаас гаргадаг статистикийн олон үзүүлэлтүүдэд тулгуурлаж зорилт жилээ тодорхойлдог. Тэгэхээр энэ нь сүүлийн жилүүдэд хүүхдийн хөгжил рүү бид нэр их анхаардаг болсон. Уралдаан тэмцээн, олимпиад, сурлагт нь бол маш их анхаарч байгаа. Манай хүүхдүүд чинь бол энэ чиглэлээр бас улс орон төдийгүй төв дэлхийд томоохон амжилтуудыг үзүүлж байгаа. За гисэн хэдий боловч зөвхөн одоо хөгжлөөс гадна хүмүүжлийн асуудал, эрүүл мэндийн асуудал, энэ гэмт хэрэгт оролцож байгаа асуудал, үе тэнгийнхний дарамтын асуудал гэдэг асар олон одоо зүйл бол зайлшгүй бид нар аймаг орон нутгийн удирдлагууд, ард иргэд, эцэг эхчүүдтэй нийлжээ шийдвэрлэх юм одоо тулгамдсан асуудлууд бол их байна гэж үзэж байгаамаа. Тийм учраас бид нар 2018 оныг энэ чиглэлийн зорилт жил болгож бүх байгууллагууд анхаарлаа хандуулна. Жилийн ажил бүтээж үр дүнтэй байх нь эцэг их бидний идэв санаачлал, оролцоо, гэр бүлийн халуун дулаан, өөр амьсгалаар харилцаанаас ихэхэн хамаарна. Төрийн ус байгууллага, эцэг эхчүүд бүгдээрээ хамтран зорилт жилийг амжилттай хэрэгжүүлж чадна. 2018 он эцэг эхчүүд бид хүүхдтэйгээ хамтран үр хүүхдийнхээ сайн сайхны төлөө илүү хийж бүтээж, ялангуяа аавуудыгаа бүр их бүтээж санаачлагтай, хариуцлагатай байж манлайлан ажиллахыг уриалж байна. Би
ерөнхий боловсролын 4-р сургуулийн 12 ангийн сурагч байгаа. За тэгээд 2017-оос 18 оны жилийн хүрээнд зохион байгуулагдсан одоо үйл ажиллагаа болон үйл хэргийнхаа төлөө одоо аймгийн шилдэг хүүхдэд шалгаrsанд маш их баяртай байна. За энэ жилийг 2018 оныг болохоор хүүхэд хөгжил хамгааллын жил болгон зарласан явдал маш их талархаж байна. За энэ жилийн хүрээнд зохион байгуулагдах одоо ажиллагаанд би бас хувь нэмрээ оруулна. Одоо хамтарч үйл ажиллагаа хийнэ гэдэгт итгэл байна. За тэгээд хүүхэд бүр аз жаргалтай, баяр хөөртэй, аюул, эрүүл, амгалан тайван байх нөхцөлийг бүрдүүлж өгч байгаад маш их баяртай байна. Би Өвөрхангай төгрөг сумын эл ажлын нэрмж сургууль сурдаг. Би 2 жилийн пауэрлифтинг гэдэг төмөр өргөдөг спорт гэдэг. Энэ ч хэлж Тэрүүгээр би Өвөрхангай төгрөг сумын эл ажлын нэрмж сургууль сурдаг. Намайг Нарангэрл Эрдэнэч гэдэг байгаа. Би 2 жилийн өмнө пауэрлифтинг гэдэг төмөр штанг өргөдөг спортоор хичээлж эхэлж улс аймагтаа амжилт гаргаж тэгээ оны шилдэг өгдсөн байгаа. Зорилттой жилийн нээлтийг 1-р сарын 19-нд Арвайхээр хотод хийсэн мөн Богд, Батүлзээ, Хар хойрон, Хужирт, Уян сумдад зорилттой жилийн нээлтийг ажлын хэсгийн ахлууч нарийн бичиг гишүүдээр ахлуулсан багууд тухайн сумдад нээж байна. Үүний дагуу зорилттой жилийн нээлт Уян суманд боллоо. Уг суманд нээлтийн үйл ажиллагаа эхлэхээс өмнө ард иргэдэд мэдээлэх, таниулах зорилго бүхий тус сумын ерөнхий боловсролын 2 сургуулийн 3-аас 12 дугаар ангийн сурагчдаас бүрдсэн парад зохион байгуулж мөн төв талбай дээрээ төрийн албан хаагчдтайгаа хамтарсан флаш моб хийсэн юм а. Одоо хүүхдийн сайн сайхны төлөө хүн болгон одоо сэтгэл зүрхэн зориулсан энд одоо бас дуу хоолойгоо оруулъя гэсэн ард иргэдийн маань санаа ихтэй байлаа. Тэгээд 2018 онд сумын хүүхд хамтарсан баг сумын эрдэнэ төлөвчдийн хурлаараа зорилтчдын одоо ажлын төлөвлөгөөг одоо батлуулаад одоо ажиллаа ингээ орж байна. Зорилттой жилийн нээлт Богд суманд зохион байгуулагдлаа. Энэхүү нээлтийн арга хэмжээний үеэр аймгийн болон Богд сумын зорилттой жилийн ажлын төлөвлөгөөг танилцуулах, сумын хүүхдийн төлөө зөвлөл болон хамтарсан баг хүүхдийн элчтэй уулзах, байгууллагуудын гэр бүлийн зөвлөлтөд уулзалт зохион байгуулах, ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчдтай ярилцах, анги удирдсан багш нарын уулзалт болон олон нийт эцэг гэхэд зорилттой жилийн үйл ажиллагааг танилцуулах зэрэг олон үйл ажиллагааг зохион байгуулжээ. За эдгээрээс одоо хамгийн гол ажил бол бид 2018 он хүүхэд хөгжлийн одоо ордонтой болох ажлыг бол бид одоо дэвшүүлж зорж байгаа. За ямар хэлбэрээр одоо ордон маань үйл ажиллагаа явуулах вэ гэхээр нөхөө ордонтой болсноор бол одоо хүүхдүүдийн одоо чөлөөт цав цагаан өнгөрөх орчин нөхцөл бүрдэх. За мөн дээрээс нь одоо урлаг спорт хичээл сурлага одоо бүхий л одоо амжилтаар одоо амжилт гарах орчин нөхцөл бүрдэнэ. За өнөөдрийн байдлаар манай ерхий боловсролын сургуулийн маань хичээлийн байрын анги тархины хүрэлцэн хангамж бол одоо маш муу байна. За энэ жилийн хувьд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 320 хүүхдийн одоо багтаамжтай одоо сургууль баригдахаар бол төсөөлөгдсөн. Ингээд ирэхээр бол 2019 онд бол 19 оны хичээлийн шинэ жил одоо эхлэхэд бол одоо тухайн шинэ сургуулийн барилга шийдвэр ингэснээр бол сургуулийн хүүхдүүдийн хүрэлцэн хангамжуу сайжирна. Харин хөгжил хамгааллын асуудал бол одоо бас байгаа учраас бид энэ жил одоо хүүхдийн хөгжлийн ордныг одоо барьж байгуулахаар бол төлөвлөж байна. Арвайхээр суманд болсон зорилттой жилийн аймгийн ерөнхий нээлтийн үйл ажиллагааны хүрээнд Өвөрхангай аймагта анх удаа анги удирдсан багш нарын зөвлөгөөнийг зохион байгууллаа. Энэхүү зөвлөгөө нь ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдтэй хамгийн ойр ажилдаг анги удирдсан багш нарыг хооронд нь туршлах, солилцуулах, толгомдож буй асуудлаа хэлэлцэх, санал бодлоо солилцох зэрэг өндөр ач холбогдол бүхий зорилгыг үргэлжилсэн юм а. За манай Өвөрхангай аймгийн хэмжээнд 793 бүлэгт 793 багш ангийг өндөрдөж явна. Тэгэхээр зорилттой жилийнхээ хүрээнд анги өдөрцөн багшийг зөвлөгөөнд хамруулахынхаа хамгийн гол ач холбогдлыг бол анги өдөрцөн багш нэрээ түшиглэж бид нөгөө хүүхдийнхээ хөгжил хамгааллын асуудалд илүү анхаарч илүү энэ асуудал руу орох юмаа гэж бид үзсэн юм аа. Ер нь бол боловсролын багц зорилт бол хүүхэд бүрд гэж явдаг тий. Тэгэхээр бид энэ боловсролын байгууллагаас тэр сургууль цэцэрлэгийн байгууллагаас олон эрдэмтэн тухайлах юм бол математикч, физикч, химч төрүүлэх гээгүй хүн болгож төрүүлэх гэж байгаа. Тийм учраас бид хөгжсөн
төлөвшсөн ирээдүйн гайхалтай сайхан эцэг эхийг төрүүлэх ёстой. Тэхийн тулд бид нар анги удирдсан багшаа түшгэлээ бидэнд ажиллах цаашид зөв хөрс суурин тавих гол бааз бол анги удирдсан багш гэж харж зөвлөгөөнөө зохион байгуулж байгаа. Уранга аймгийн хужирцсамаас ирж энэ зөвлөгөөнд оролцож байна. Тэгээд манай аймгийн хэмжээнд энэ хүүхдийн хөгжил хамгаалалт хамтдаа гэсэн энэ сургалт зөвлөгөөн нь цаг үеийн олсон маш их зөв зүйтэй ажил зохион байгуулагч байна гэж бодож байна. Тэгээ хүүхдтэй байнга ажилладаг багш хүний хувьд бол одоо энэ үйл ажиллагааг дэмжиж ер нь ч багш хүмүүс бол байнга хүүхдүүдтэйгээ ажилладаг. Тэгээ энэ ажлын хүрээнд бол одоо энэ сургалтын дээр яригдж байгаа зорилтуудаас одоо хүлээж авч одоо сургалт хүмүүжлэх ажилд нэлээдгүй зүйлийг тусгаж ажиллана гэж бодож байна. За юуны өмнө одоо 2018 оны одоо хүүхдийн хөгжил хамгаалалт жил болон зарласантай уялдуулаад одоо энэ үйл ажиллагааг зохион байгуулж байгаа хүмүүстээ талархал илэрхийлье. За ингээд энэ арга хэмжээний хүрээнд одоо зорилт жилийн хүрээнд одоо зохион байгуулж байгаа ажил үйлчлэлийн зорилтуудыг одоо нийт багш нартаа танилцуулж байна. Одоо энэ дотор улс орны одоо хөгжлийг авч явах одоо хүүхд залуучдын маань ирээдүй болсон хүүхдүүдийнхаа одоо хөгжил товны нэмэр болох үнтэй одоо нэмэр болох тэр ажлуудыг санаачлан хэрэгжүүлэх чинь маш талархалтай байна. Хүүхдүүдийн авьяас чадварыг нээх дэмжих зорилгын хүрээнд аз жаргалтай аялгау хүүхдийн урлагийн 5 дугаар их наадмыг 3 төрлөөр цэцэрлэг, багнаас, дунд ахлах гэсэн ангиллуудад зохион байгуулж 2700 гаруй авьяаслаг хүүхэд багчууд аймгийнхаа 19 цумаас чуулан оролцсон юм а. Аймгийн засаг даргын ивэл дор 2 жилд 1 удаа зохион байгуулагддаг. Урлагийн их наадамд энэ жил оролцогчдын хувьд ур чадвар, чанар чансаа, урд урдын жилүүдээс ахисан, сайжирсан байгааг наадмын шүүгчид онцолж байлаа. Хүүхдийн хөгжил хамгааллын зорилт жилийн хүрээнд Өөрхангай аймагт ихээхэн бүтээн байгуулалтын ажил өрнөж байна. 2018 онд Өөрхангай аймагт хийгдэх бүтээн байгуулалтын 80% нь хүүхэд багчуудтай шууд хамааралтай буюу боловсролын салбарт зарцуулагдж байна. Энэ жил Арвайхэр суманд хүүхэд залуучуудын ордны байрлал, 928 хүүхдийн сургууль, хүүхдийн цэцэрлэг, хүүхдийн номын сан, 5 спорт зал гээд хүүхэд багчууд чөлөөт цагаа зугаатай өөрийгөө хөгжүүлж байх чамгүй бүтээн байгуулалт бий болох юм аа. Өөрөнгө аймагт анхудаага хүүхдэд зориулсан одоо хүүхдээ ордон барьж ашиглалтанд оруулж байна. За өнөөдрийн хүүхдийн байгууллагын ажиллаж байгаа бол байр маань 1946 онд ашиглалтанд оруулсан. Тухайн үедээ соёлын төвийн зориулалтаар ашиглаж байсан ийм байрлагт одоогийн хүүхдийн байгууллага үйл ажиллагаа явуулдаг юм аа. Тэгээд өнөөдөр бол Өөрөнгө аймгийн нийт хүүхдийн байгууллагад ажиллаж байсан үе үеийн ажилтнуудын бас маш баяртай мөчөдө тохиож байгаад бид бүхэн бол туйлын их баяртай байна. За энэхүү өргөөгөө бол бид нар бол яг хүүхдийн хүмүүжил төлөвшөлт одоо эргээр нөлөөлөх одоо орчин үеийн хүүхдүүдийн бас үеийнгийн дээрхлтийг бууруулах хүүхдүүд рүү чиглэсэн нийгэм рүү чиглэсэн маш олон арга хэмжээнүүдийг зохион байгуулж энэ том байшинг бол бид бүхэн бол хүүхд хүмүүжлийн өргөө болгож ашиглана гэсэн төлөвлөгөөтэй байна. Сүүлийн үед хүүхэд багчууд ухаалаг утаснаас хамааралтай болж дэлгэцийн дондолтод нас харгалзахгүй өртөж байна. Үүнээс үүдэн цахим гэмт хэргийн хохирогчулах тохиолдол улсын хэмжээнд төдийгүй Өөрхангай аймгийн хэмжээнд ихсэх хандлагатай байна. Тиймээс зорилттой жилийн хүрээнд энэхүү асуудлыг шийдэх бууруулах үүднээс 9 аймаг нийслэлийн 4 дүүргийн ерөнхий боловсролын сургуулиудад амжилттай хэрэгжиж байгаа захлаа төслийг хэрэгжүүлэх санамж бичгийг байгуулан холбогдох албаныхан гарын үсгээ үзэглэлээ. Ухаалаг утсыг ухаалагаар хэрэглүүлэх зорилго бүхий захлаа төсөл Арвайхэр сумын ерөнхий боловсролын 4 сургуульд анхлан хэрэгжих бөгөөд одоогийн байдлаар бэлтгэл ажил базаагдж байна. Энэ төсөл маань одоо бас Өөрөнгө аймагт хэрэгжүүлэхээр одоо бас зорж Ари зар зон гэдэг энэ компани маань одоо манай аймгийг сонгож ирж бас энэ жил хүүхдийг хамгаалтын жилийн ажил хамтран ажиллагаа шийдвэрсэн бас талархж байгааг илэрхийлье. Тэгээд гэмтрэгээс нэгдүгээр нөхдөдөг урьдчилан сэргээл, хоёрдугаар нь сошиал ертөнц буюу өрг гэртээ хэрэгжилж байгаа интернетийн хэрэглээ. За мөн одоо сургуулиас одоо сургуулийн орчиндоо за мөн одоо хүүхдүүдийн одоо чөлөө цагаа өнгөрөөдөх газар орчинд интернетийн хэрэглэгээ багасгах талаар бид нэр дөрвтаар хэмжээ авахгүй бол энэ бол одоо бас цаашлах юм бол нэлээд бас одоо өргөсөж байгаа юм мэдээл байгаа. Аав ээжүүдийн ганц зовоож байгаа Android утасны хэрэглээ маш ихсэж байгаа. За үүнтэй бол энийг багасгах бүрэн бид нар бас энэ ажлыг энэ жил нэлээд дөрвтойхон эхний одоо хичээлийн жил багтааж хийх юм зорилго тавьж
Хүүхдийн хөгжил хамгааллын зорилттой жилийн хүрээнд хүүхэд багчуудын авьяас чадварыг хөгжүүлэх, нийгэмдэх байр суурийг нэмэгдүүлэхээс гадна эрүүл мэндэд онцгойлон анхаарч хүүхдүүдийг эрүүл мэндийн урьдчилсан сэргийлэх үзлэгт хамруулах ажлыг Өвөрхангай аймгийн эрүүл мэндийн газартай хамтран зохион байгууллаа. Эрүүл мэндийн үзлэгт хамрагдаж буй хүүхдүүдийн дийлэнх нь шүд болон харааны ямар нэгэн өвчлөлттэй байсан байна. Энэхүү үзлэгээр хүүхдүүдийг зүгээр нэг хамруулад зогсохгүй, өвчлөлийг эмчлэх эдгээх тал дээр багш эцэг эхтэй хамтран ажилласан юм а. Тэгэхээр үзлэгийн хэмжээнд бол бид нар хамгийн түрүүнд тулгамж асуудал бас амны хөндийн эрүүл мэндийг сайжруулах чиглэлээ. Тийм ч бас бид нар бас ярилцж байгаа хорон дээр ярилцаад нэг 5,300,000 төгрөгөөр 2 зөөврийн боорын аппарат 6 төрлийн үйлчилгээ хийдэг юм боорын аппарат авсан. За тэгээд дээр нь одоо хүүхдүүдийн шүтэлж байгаа шүтлэх насны хүүхдүүд нэрлэгдээ сүүн шүттэй хүүхдүүдийнхээ амны хөндийн шүтлэлтийг бол эрүүлжүүлэх гэсэн байж байгаа. Дээрээс нь эцэг эхчүүдийн танаа хүүхдээ одоо амрааж явахад нь бичнээ шүтийн нэмжлэх шаардлагатай байна. Энийг бас амралтыг нэмээр эмчлүүлээрэ. Төрөөс бол хүүхдийг үн төлбөргүй эмчилдэг юм одоо даатгалтай. Тийм учраас энэ даатгалгаа нэмжлүүлдэг чиглэлийг гаргаж байгаа. За дээр нь нэмээд бид нар бас октод хөвгүүдийн бас эрүүл мэндийн талаар сургалт хийсэн. За энэ чиглэлээр бол одоо бас хүүхдүүдийнхээ эрүүл мэндийн талаар онцгой анхаарал тэгэхэд хөвгүүд үзлэгийг өсгөж байна. Хүүхдүүдийн одоо хөвгүүдийн эрүүл мэнд дээр юугаар анхаарахын удсан байдлаар үзэж байна. За октоодынхаа одоо бас эрүүл мэндийн байдлыг үзээд за зарим одоо бас насан туршигөө мөртлөө жирэмсэн болчих тийм тохиолдол байж байгаа. Бэлгийн харьцаанд дөрөвтөд бол өргөндлөхөр болж учраас ер нь бол бас нэг тогтоогоод ингээд эцэг эхтэй амьсгалтай яриад ингээд явъя гэсэн юм байдлаар бид зохион байгуулж байгаа. Шүдний үзлэгт орж байгаа хүүхдүүдийн хувьд сүүн шүд нь унж байгаа, сүүн шүд нь унаад бүрэн ургаж байгаа насны хүүхдүүд хамрагдсан бөгөөд эцлэг эмчилгээ хийхэд бүрэн тохирсон 6 эмчилгээний зам бүхий боорын аппаратыг зорилттой жилийн ажлын хорооноос худалдан авч өгсөн нь тун зөв алхам болсон байна. Энэхүү аппаратаар тохирох эмчилгээг хийж мөн хүүхдүүдийн шүдийг цоорлоос хамгаалах төрхөлгийг мөн давхар дөрхөж өгч байгаа ажээ. Түүнчлэн аймгийн хэмжээнд ерөнхий боловсролын сургуулиудын сурагчид жирэмслэх, бэлгийн замаар дамжих халдвараар өвчлсөн тохиолдол өндөр байгаа учраас үүнийг бууруулах зорилгоор 9-өөс 12 дугаар ангийн охтыг үзлэгт хамруулж шаардлагатай тохиолдолд шинжилгээ авч байна. За энэ зөөврийн бор машин, энэ айгүй хэрэгтэй машин ер нь шүдний нүүрэн судлалын эмчилгээнд бол бас нэлээх одоо 6 хушуутай байгаа учраас маш хэрэгтэй машин. Тэгээд хүүхд хамгааллын хөгжлийн хөтөлбөрт ингээд сургуулийн хүүхдүүд ирүүлжүүлж байгаа энэ хөтөлбөр хэрэгжүүлж байгаад маш их баяртай байна. Тэгээд одоо үзлэгээ 1-р 10 жилийн 12 дугаар 12 настай хүүхдүүдээс эхлээд одоо үзлэгээ нэлээ эхлээд нэг анги дундаа ороо явж байна. Тэгээ одоо энэ яг хийж байгаа эмчилгээнүүд нь болохоор энэ 6 настай хүүхдүүдээ силантаар ингээд силант гэдэг нэг утаржуулсан материалаар шүдний ховлыг хааж байгаа байхгүй. Тэгээд энэ өөр цоошин шүднүүдээс нь ингээд хамгаалаад ерөөсөө цоорлоос хамгаалсан тийм шүднүүд. Аж ахуй нэгж байгууллагуудын дэргэдэх гэр бүлийн зөвлөлийг чадваржуулах, төрийн албан хаагчид гэр бүл хүүхдүүдтэйгээ ойр байх нөхцөлийг бий болгох үүднээс хүүхдийн хөгжил хамгаалалд бидний оролцоо аяныг 2018 оны 4-р сарын 3-нд эхлүүллээ. Аяны туг дэвтэр анхлан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал нийгмийн бодлогын хэлтэст аялан очсон бөгөөд туг дэвтэрж очилсан байгууллага бүр гэр бүлийн зөвлөлөө байгуулан хүүхдүүдээ эрүүл мэндийн үзлэгт хамруулах, витаминжуулах, орон нутгаа судлах музейтэй танилцуулах, гэр бүлийн үнцний талаарх, сургалт лекцэд хамрагдах, зорилттой бүлгийн хүүхдүүдэд туслах, дэмжих, хүүхдүүдийн гэмтэж бэртэх орчинг багасгах, арилгах, замын гарцын тэмдэглэгийг тодтогох, нэмэх, 3D хэлбэрээр будах, бүсийн онцлогоо эмчилгээний төвийн хүүхдийн дасагт утлагын аппарат бэлэглэх гээд цаашид хэрэгжүүлж болох чамгүй олон ажлыг санаачлан хэрэгжүүлж үргэлжлүүлсээр байна. Хүүхдийн хүмүүжлийн агтаж орчин бол гэр бүл байдаг. Тийм болохоор тухайн байгууллагын удирдлага одоо гэр бүлийн зөвлөл нь бол тухайн байгууллагад ажилтдаг албаагчид гэр бүлдээ чөлөө цагаа зөв одоо өнгөрүүлэх боломж нөхцөлийг олгох мөн одоо гэр бүлээрээ тэмцээн оролдоон зохион байгуулах, гэр бүл өөр хүүхдүүд чиглэсэн сургалт сурчлагын ажлуудыг зохион байгуулах мөн одоо тухайн байгууллагад одоо халамж шаардлагатай гэр бүл өрөх байгуулалт энэ чиглэсэн үйл ажиллагааг зохион байгуул шаардлагатай байгууллагууд руу одоо холбон жуулчлах ажлыг одоо бусад байгууллагатай хамтран зохион байгуулах. Энэ нь бол одоо энэ зорилт жилийн хүрээнд бүх одоо албан байгууллага аж ахуйн нэгжүүдийн гэр бүлийн зөвлөлийн үйл ажиллагааг идэвхжүүлж тухайн зөвлөлөөр дамжуулаад одоо нийгэмд тухайн байгууллагын ажилтан албаагч руу чиглэсэн одоо цогц арга хэмжээг зохион байгуулах зорилготойгоор энэхүү аяыг одоо эхлүүлж байгаа. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг
зорилттой жилийн ажлын албанаас хүүхэд гэр бүлдээ аз жаргалтай уран дор тэмдэглэн өнгөрүүллээ. Хүүхдийн баярын хүрээнд 130 хүүхдэд ундаг дугуй бэлэглэх, урлаг спортын манлайлагч хүүхдүүдийг алдаршуулан урамшуулах, улс бүсийн чанартай уралдаан тэмцээнд анги хам толноороо идэвхтэй амжилттай оролцсон 10 ихэр сумын 4-р сургуулийн Март багштай 9 Б ангийн хамт олон Уян сумын ерөнхий боловсролын 1-р сургуулийн 7 ангийг ангиар нь хүүхд хөгжлийн цагаан залаа цэцлэн дамраах эрхийн бичгийг гартуулан өглөө. Одоогоос 4 жилийн өмнө Өвөрхангай аймгийн 10 ихэр хотын төв талбайд 1000 хүүхэд нэгэн зэрэг бүжиж байсан бол энэ жил Аюуш Баатрийн талбайд инээмсэглэл 1000 арга хэмжээндор 1000 хүүхэд зэрэг дуулсан бахархалтай бахтан үйл явдал болсон юм а. Өвөрхангай аймгийн өмнө 1000 хүүхдийн шалтгаан арга хэмжээ 1000 хүүхдийн бүжгийн арга хэмжээ хийсэн. Энэ одоо 1000 хүүхдийн найртын арга хэмжээ зохион байгуулдаг. Өвөрхангай аймаг маань одоо төв соёлын урдлаг соёлын алдартнууд ихтэй энэ утга энэ үүдээс бас дараагийн тийм урдлаг соёлын алдартнууд гарна гэдэг итгэлтэй байна. Энэ арга хэмжээнд оролцсон нийт хүүхэд багчуудаа эцэгчүүдээ зохион байгуулсан одоо нийт багш сургуулийн бүгднээс ажлын сайн сайхныг хүсье. Одоо 1000 хүүхдүүдийн наадмуудаас маш олон хүүхдүүд үлгэр дуурайд авч одоо Өвөрхангай аймгийн хүүхдүүд Монгол улсаа төлөөлөн маш олон хамтлагууд бүжгээр одоо улсын шилдэг одоо хамтлагууд Өвөрхангай аймгаас төрөн гарсан байна. Мөн шатрын спортоор төв дэлхийн тэмцээнүүд хүүхдүүд явж байна. Тэгэхээр ирээдүйд бас энэ олон одоо хүүхдүүд дундаас нэр алдраа зураадуулсан аймаг орныхоо нэрийг зураадуулсан олон одоо дуучин авьяаслаг хүүхдүүд төрөн гарна гэдэгт би итгэж байна. Хүүхэд хөгжил хамгааллын зорилттой жилийн хүрээнд сургууль цэцэрлэгийн ойр артмын гарцын тэмдэглэгийг сайжруулах, хурд цааргалагчийг нэмэх ажлыг мөн гүйцэтгэлээ. Түүнчлэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг үл орхигдуулан 10 ихэр суманд тусгай 11-р цэцэрлэгийг нээж, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрүүл мэнд боловсрол нийгмийн хамгааллын салбар комисс үйл ажиллагаагаа өргөжүүлэн хужирт хар хором Батүлзий сумдад ажиллан комиссийн хурлаа зохион байгууллаа. Ийхүү Өвөрхангай аймаг хүүхдийн хөгжил хамгааллын зорилттой жилийн хагас жилийн хугацаанд хийж бүтээсэн олон ажлаа үзэгч та бүхэндээ багцлан хүргэлээ. Цаашид шав тавигдсан бүтээгдэж буй бүтээн байгуулалтаа хүлээн авах, хүүхдийн хөгжил хамгааллыг сайжруулах, эцэг эх багш аж ахуй нэгж албан байгууллагуудын оролцоог нэмэгдүүлэх, хүүхдийг гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх гээд аймгийн төлөвлөгөөнд тусгагдсан ажлыг Өвөрхангай аймгийн 19 сум бие биедээ үлгэрлэн сэтгэл зүрх нэгдэгээр хийж хэрэгжүүлэх болно. Хүүхдийн төлөө гэсэн үйлс бүхэн гэгэн байх болтугай. Хүүхдийн хөгжил хамгаалалт хамтдаа.
хүүхдийн хөгжил хамгааллыг бэхжүүлцгээе.